Та төлбөртэй хамтдаа танд баярлалаа. Дараагийн мэдээ танилцуулъя. Зорчигч тээвэр 3 компани газрыг дуудлах худалдаагаар авсан Comedier компани барилгын ажлаа эхлүүлэхээр зэхэж, зөвүүний улмаас нийтийн тээврийн ажилчид ажлын байргүй болоход хүрсэн талаарх мэдээллийг бид өмнө нь хөндөн хүргэж байсан билээ. За тэгвэл тус газрыг худалдаж авсан Ганбатраас өөрийнх нь байр суурийг тодруулсан юм. 1954 оноос зорчигч тээврийн үйл ажиллагаа явуулж ирсэн тус газрыг 2020 оны 6 сард 20 тэрбум 20 сая төгрөгөөр заран түүнийг орлох баазыг 23 тэрбум төгрөгөөр барьчихмаа. Гэвч хайлаастад баригдаж байгаа бүтээн байгуулалтын ажил хангалтгүй буюу 35% гүйцэтгэлтэй явж байгаагаас үүдэж нийтийн тээврийн ажилчид өнөө маргашгүй гудамжинд гарахад хүрэхтэхмаа. Бидний анх болохоор зэрэг 2017 онд танахыг дуудлага худалдаанд орно. Гэхдээ дахилтын газар буюу одоо танаа дараагийн газрыг 100% бариад улсын комисс хүлээж авсны дараа танахыг нүүлгэн шилжүүлнэ гэсэн бичиг ирсэн байт. Тэгэхээр бид нар тэрэнд бол тайвширсан. Тэгээд одоо энэ цар тахалтайг далимдуулаад одоо ингээд нэг юм үйл ажиллагаасан. Гэвгүнд одоо ингээд бидний ажилч амьдарч байгаа энэ одоо бидний хоёр дахь гэр орон штэ. Тэгэхэд л одоо ингээд дээвэр мээрүүнд булгаагаад тэр ажилтнад айгүйх бухимдалтай. Ингээд энэ нийт 721 ажилчдын одоо ирэх шиг маш их хөндөгдөж байна. Бид уг асуудлаар тухайн газрыг худалдаж авсан Comedier компани эзэн улсын хурлын гишүүн Ганбатрын байр суурийг авлаа. Тэгээ одоо дуудлага худалдаанд орлоо. Би ямар төрөөс хулгайлаад авцсан мөнгөөр авцсан биш. Өөрийнхөө одоо бизнесийн ашигаар чи шударга хөдөлмөрөөр л энийг авлаа. Тэгээд 6 сарын 9 гэдэг чи одоо бараг жил болох ч шүү дээ. Жил хүлээлээ. Тэгээд тэр компани өөрсдөө үйл ажиллагаагаа явуулах гэж л байгаа юм байна лээ. Тэгэл одоо ажилчтай өмнөсөн төрхрэл. Тэгээд одоо тэр бүтэн 6 жил болж байгаа чи ядаж тэр автобус 3-ийнхаа автобусуудыг хаана байршуулна гэдгийг шийдчихгүй дээ. Тэр юу хийж идэг газрын мэдхгүй. Тэр ажилчдын хүсэлтийг тэр сонсоод авах тийм л юм яриад байгаа юм байл л дээ. Бидний ирэх ашиг зөрчигдөж байна гэдэг юм байл. Хоёр талын байр сууриас үзэхэд газрыг хуулийн дагуу худалдаж авсан компани төлөвлөгөөт ажиллаа 1 жилийн хугацаанд хойшлуулж хүлээсэн. Харин нийтийн тээврийн ажилчид тэдний шаардлагыг биелүүлж газраа чөлөөллөө гэхэд орох газаргүй болж байгаа нь үнэ. Эндээс үзэхэд газрыг дуудлага худалдаагаар зарсан нийслэлийн удирдлагууд яагаад одоо хүртэл дараагийн автобус баазын ажлыг хурдвчлахгүй дуусгаагүй байна вэ гэдг нь анхаарал татаж шүүмжлэл байгуулчихмаа. Мэдээллийн хөтөлбөр үзэгч танд үргэлжлэн хүрч байна.